гэсэн ажлын эсхийн хаул дүүрэгт барьж байгаа 300 ортой төрөх хэмжээний барилгын явцад танилцсан байна. Барилгын гүйцэтгэл 95% байна. Дотоод засал дуусч гэрэл цахилгааны халдвартуудыг эхлүүлсэн байна. Энэ сарын сүүлчээр тоног төхөөрөмжөөс өөрөлдөх ажлыг эхлүүлэхээр тооцоолж байгаа юм байна. Нийслэлтэд төрөх хэмжээний ачаал өдөр их бүр нэмэгдэж байгаа. Гэтэл Ярамгийн дэнжид суурийг нь тавиад 10 жил зарцаарсан барилга бол 300 ортой төрөх хэмжээ. Засгийн газраас эмнэлгийн барилгын ажлыг шуургалах чиглэл өгсөний дагуу бүтээн байгуулалт эрчимтэй явагцаа. Тендер чалгарсан компани зүгээс төлөвлөгөөний дагуу бүх ажил хийгдэж байгаа гэсэн юм. Ирэх 7 хоногт сахилгааны холбоотуудыг бүрэн дуусч, өрөө тасалгааны цэвэрлэгээ, хаалга угсралтуудыг хийнэ гэлээ. Вакуум рум маань болохоор нийтдээ 9 мэс заслын орчин үеийн стандартын өрөө хийгдсэн. Тэрнээс 5 нь болохоор бүтэн вакуум операцийн буюу дэлхийн стандартын 2 дугаар зэрэглэлийн гэж нэрлэдэг. Эрэхтэн шилжүүлэн суулгах хүртэлх мэс заслын өрөөнүүд хийгдэхээр энэ нэмэлгийн маань бас тэр нэмэлт ажилтай холбоотой хамгийн гарч ирсэн том ажил маань болохоор хүчил төрөгчийн бие даасан үйлдвэртэй таацтайгаа ингээд бүгдээрээ танаа туглан эрэнтгийн хортой туяа гадагшаа айлгуулахгүй. Өнгөрсөн 2 дугаар сард нийслэлийн цэцэг дарга эмнэлгийн барилгын ажилтай танилцаж төсөв хөрөнгө болон зайлшгүй их ажлуудыг яаралтайгаар эхлүүлсэн. Эмнэлгийн орох гарах гарцыг тодорхой болгон бүтээн байгуулалтын ажлыг шуургалах чиглэлийг өгсөн юм. Эмнэлгийг төлөвлөгөөний дагуу 2 дугаар үйлрэлд ашиглалтанд оруулна. Нийслэлийн зүгээс бол мэдээж одоо энэ шаарлалтаа зам орцгарч төлөвчийн асуудлууд дээр нь өшөө хийх ажлууд байл тэрэн дээр нь цаг алдахгүйгээр хийж үйл ажиллагаа явуулах бэлтгэлийн хангах дээр анхаарч хэлж байгаа. Яг гэх юм бол барилга гүйцэтгэж байгаа компани өөрөө 95% гүйцэтгэлтэй ингээд бэлэн болгоцсон. Төрх хэмлэг 140 ортой амарчих газар нь 160 ортой хүүхдийн төрөлцөн нарийн мэрэгчлийн төв бүхий их хүүхдийн цогц эмчилгээ үйлчилгээ үзүүлэх юм а. Дэлхийн банкнаас шаардлагатай тоног төхөөрөмжүүдийг нийлүүлэх юм а. Имлэг ашиглалтанд орсноор их хүүхдийн эрүүл мэндийн үндэсний төв дүүргийн имлэгүүдийн ачаал хоёр дахин буурах боломжтой юм. Мөн цар тахлын энэ үедээ шинэ имлэгийг нэмэлтээр ашиглах боломжтой төдийгүй 1000 гаруйор дэлгэх хүчин чадалтай юм аа. Энэ 300 ортой имлэгээ яралтай ашиглалтанд оруулаад эхний ээлжинд хүн амын дунд халдвар тарсан үед зөвхөн энэ имлэгээ энэ өвчлөлд зориулах ийм бэлтгэлийг хангаж байгаа юм. За энэ хүрээндээ зөвхөн барилгын санхүүжилтийг шийдээд зогсоогүй. Энэ имлэг шаарлалтад тоног төхөөрөмжийн санхүүжилтийг мөн шийдэж чадлаа. Дэлхийн банк сангийн яамтай 26.9 сая долларын гэрээнд гар үсэг зурсан. Дэлхийн банкны захирлуудын зөвлөл хуралдаад 10-р оронд энэ коронавирустай холбоотойгоор нэн хөнгөлтэй зэйлийг өгч байгаа. За энэ 10 орны эхэнд нь Монгол улс орсон. 2019 онд манай улсад 77,000 гаруй их амарчиж 80,000 гаруй хүүхэд мэндэлсэн байна. Судалгаагаар төрөх эмэгтэйчүүд хоёр дахин өсөх хандлагатай байгааг мэрэгжлийн байгууллагуудаас гаргажээ. COVID-19 халдварын тархалтаа сэргийлэх үүднээс 20